За, сайн байцгаана уу? Бид хоёр аялдаа гарах чинь. За, Австрийн Хальштат хот руу машинтай аялал хийх гэж байна. Бид хоёр жил болгон машинтай аялал хийдэг. Тэгээ энэ жил маш гоё газар үзэх болно. Влогтойгоо хамт байгаарай. Айл дээр бичлэн дээр аа энэ жаахан хийцэн билээ. Хийцэн шүү дээ. Одоо болсон юм шүү дээ. Бид тааш авч байлаа минь. Иә. За, Австри бол явцгаая. Аав ээж хоёр нь үлднэ. Бүгд тэр явна. Гэнэт сав санаандгүй байж байгаад ингээ баахан хүмүүстэй явахаар болчихлоо шүү дээ. Айгу сони юм а тий. Сонин биш аа. Айгу сонин байна. Энэ юу вэ? Аа, ийм борц морцтой. Энээр гарах гарах. Одоо та хэдийг борц идүүлээд. За, бид хэд ирэх газараа ирцгээсэн. Тэгээ жин. За, нэг ийм энд нь аймар хөөрхөн нэг иймэрхүү горхи шиг юм урсдаг юм байна. Тэгээд тэнд ус нь байна. Тэгээд ингээд дойл дүүш юмнууд нь одоо тэрүүгээрээ ингээд байд юм байна. За, сайхан борцтой зүг юм ээ. Гадаа бороо ороод байгаа болохоор ингээ ороод ирсэн байж байна. За, 2 см голд байгаа, арааны дээд байгаа тэрийг нэг дээш гутаа. Өглөөг ирээсээ аягүй сайхан царайтай гарсан юм шиг. Замд бүр нэг будан будаг арилаад аймар царайтай болчихжээ би. Шиганы цах татаж чадахгүй. Агаа чинь татаж чадна. Энэ гурав хөлдөж өгөх гээд ингээд тэврүүлсэн байж байна. Энэ гурав гайхаад хараад байж байна. Тэнд хоёр бүр романтика баярсан идэхгүй нэ. За, энэ дотор сайхан цөв инж байна. За, бид хоол идчихэд одоо нэг жижиг даван дээр гарахаа явж байна. Энд нөө бороо орж байгаа болохоор жоохон сэрүүхэн байна. Юу, энэ юу вэ? Ямар гоё харагдсан бэ? Атаархчлаа. Энэ мэнд амьдардаг хүмүүс бол бүр аймар юм аа нэр. Одоо ингээд чигээр яваад би одоо чи зүг байна уу? Нөгөө өндөр лүүгээ машинтайгаа гардаг баатрууд болсон чинь тэр нь хаалттай. Би тэд алхах чинь арай өндөр настайгаараа би бүр амьсгаадаж өглөө оног. Яа. Ийм өндөр өөдөө гарч шít. Ийшээгээ нараа. Энэс гоё ингээд арай унж байгаа. Ийм газар руу явж байна. Йоо, алаас. Зүр солиотой. Ямар гоё харагдтыг. Би бичлэг хийж байгаа шүү дээ влогных. Аа, тэнд нэгнийгээ алж гин. Яаж байна? За, би тэд алхсаар л байна. Эрхмээ бүр дээш нь гараа явцаа. Дээш нь уулан тэр нэг нуур шиг юм харагдаж байна. Энэ тэнгэрийн өнгийг хараач бүр ямар гоё юм бэ. Йоо, бүр нэг төлөж байна. Яа, ямар хэцүү юм бэ. За, би тэд ийм өндөр дээр ирсэн байна. Намайг баахан хүүхдүүдтэй цуг хаяад алхсан манай хайрын царай ийм байна. Мод цог барьсан. Аа. За, манай дүү. Тэр мос. Энэ Яа. Удаа нэмэнж. Минж. За, бидний иймэрхүү царайтай байна. Оо, наа чи ороод ирж лээ. За, би тэд бараг л машин дээр ирж байна даа. Манай дээр. Йоо, энэ тэнгэрийн хаяа маяа бүр яач та ийм гоё шүү дээ. Маргааш энэс гоё тэнгэр иднэ. Маргааш бид нар завин дээр сууна. Тэгээд гоё уулан дээр гарна. Гоё гоё юм. Одоо Зөндөө гоё гоё юм. Энэ одоо чи бид нар карт тоглоно. Тэ? Карт. Тэ янзан гоё наа. Яа, арааны үйл ажиллагаа. Аа, ийм хөөрхөн ширээ заслаа. Харагдаж байна. Гадаа ийм гоё намуухан. Тэгээ нэг ийм цөрөнцөг цөхрөнцөг чиглээ. Энэ усны чимээ. Яг энэ усны чимээ. Энд яг энд нэг горхи урсж байгаа. Урсж байгаа. Тэгээ ийм гоё чимээ гарч. Гоё шүү. Nana. За энд сайхан барцтай будаатай цай чамж байна. За тэгээд энд манайхаан одоо бид нар зайн дээр суугаа явж байгаа. Тэгээ гоё хувцас өмссөн байна. Бөөндөө. Бүр харагдсан. За борцог. Энэ миний хийсэн нөгөө өрөм. Энэ жоохон бас. За, энэ өглөөний цайг бэлдсэндээ би баяртай байна. Хотлоо дараа. Өөрийн гараар хүмүүнд өөрийн гараар хийсэн. Би хамт туссан шүү. Чи юу туссан? Би туслаа ёо. Дүү нар ихжээгээ зараал суугаад ах юм. Баярлалаа. Ёо. Энэ гоё борцтой сүдэ цай байна. Ядаргатай юм. Усын харамсах хамт. Энэ ус бүр мангар цэнгэг. Арай л аймар цэнгэг устай. Ус руу орох юмсан гоё. За манайхан халуун наранд шарагдаад Нэг аймар ах байсан. Сэлж байгаа нь бүр ингээд нэг загас яваад байгаа юм шиг. Нэгдээсээ хой. Монгол юм уу? За бид хэдийн суух юм маань ирж байна завмаар. Энэ хэдийг энэ цүнхэнд бор энд цүнхэнд за энд хэд байж байна. За энд бобка байна. Энд манай альфа дээр гаргаач хийхгүй юм. Альфа дельта хоёр байгаа энд. За ингээд Гараалта. Би юу яаж тэ сайн барьж гэж юм. Би яг наранц. Яг гарч. За. Яах юм бэ? Өөр хаас гартай. Бид Гоё нараа. Нөө. Гоё нөө Бэлгүүнээ. Айлтгаж чи одоо л энэний гай юм шиг харагдаж байна. Гоё нөө. Аймар гоё. Гоё нөө. Энэ охин бол гоё муухайг ч мэдрэх юм ах алах. Энэ гоё. Дэлтэ өөр. Дэлтэ сэр. Дэлтэ сэр. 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 Дэлтэ. Сэр. Я, нэмэн. Und dann ist es seit Kalamata. За бид хэд Энэ бас дотроос гоё. хөдөлсөн газараа ирчлээ. Одоо чи эндээ суухгүй салхи юу байгаад байна? Чи яг салхины талд сууж гисэн л дээ. Йоо. Янз ээ. Судалсан баг. Ахмад настай нь хоолоо хийгээл эднэрийг хараа энд ингээл жаргаад бөөндөө сууд ингээл жаалцсан. Би ингээ жаалцсан. Наач. Яа. Ингээ жаалцсан. Гайхалтай шүү дээ. Йоо. Ийм аймар зүйл үнэр мүнэр нүнэрт. Тэгч. Аа. Янз наа. Янз. Сайхан цов устай аймар царайлаг цов. Яшаа байгаа. А. Ийм байгальд. Ийм байгальд цөөн сэгсрэх. Гэл цөөн сэгсрэрлээ шүү дээ. Олон түмний нүдэн дээр. Юм да тийм ээ. Олон түмний нүдэн дээр. Ийм гоё цөөн болсон. Би самаг байсан шүү дээ. Йоо fuck. За. Йоо гоё юм бэ. Лазер нүсэн мундашин. Ийм гоё харуцтай газар байна. Энэ махан аймар гоё. Хэр байна гоё энэ үү? Аялал таалагдж байна уу? Аймар гоё байна. Таалагдж байна аялал. Аа таалагдж. За. Ийм аймар уултай газруудаар одоо явна да. Австрийн уул бас л аймар сүртэй шүү нэр. Тэр уулан дээр ба. Оо, энэ цайзыг хараа. Гүжээрэй минжээ. Тэд одоо Кемп Лейк кемпнийхаа бараг л хаяанд ирлээ. Энэ уулны үүд энгэрт гоё кемп гэж байгаа. 5 минут яваад очино. Яа, энэ юунууд үхэр мөхрнүүдийг хараа. Ийм хөөрхөн. Ийм өндөр дээр явж байна бид чинь. Маш гоё харууцтай газар явж байна. За, бид тэд кемп дээр ирсэн. Майхнаа барьж байна. За, ийм газар ирж кемплж байна. Аа. Юм өндөр дээр. Энэ нь хоолоо идсэн. Тэнэ. Hello. Хараа. Нэ бодоод байгаа. Энэ 56 энэ тань. 56 юм. Йоо, Машин даваа. Тэр. Байсан. Дээшээ гарах уулныхаа зогсоол дээр ирээд машинуудаа парклуулчлаа. Тэгээд одоо Эрхмээ Бэлгүүнээ хоёр тикет авах явсан. Тэгээд 15 минутын дараа энэ дээшээ гардаг хаалгыг нэхэхээр дээшээгээ гарна. Тэгэхгүй л бид тэд нөгөө бага насны хүүхдүүдтэй явж болохоор дээшээ 6 км алхах болохоор чадахгүй болоод байна. Машинтайгаа 6 км яваад парк нь 26 евро гэнэ. Тэгээд тэрэн дээр нь суухаар болчлоо. Тэгээ явж байна. Энэ дугуйтай хүмүүс ингээ явж идэм байх. Энэ дээр ийм зам нь уулын замнаараа ийм аймар ингээд шууд ингэж унадаг ийм замтай байх чинь хүмүүс ингээд дугуй унаа явд юм биш ерөөсөө айхгүйгээр аймар хагааз. Йоо, энэ хараа. Яа. Хөөрхөн юм байна те. Хөөрхөн ийм дэлгүүр байна. Яг энэ уул руугаа гарах явцтай байдаг. Бэлэг турсгал. Бүх мөг. Ой, бүх мөг тэг гэлээ. Энэ нэг юм аа. Нэр хөөрхөн. Хоёр ахтай бэлэг өс. Энэ үхрүүд малаагаа сайхан гэртэж шít. Энэ хүмүүд бол өөрсдөө өмнө мэдэрсэн гараад байна те. Аа. Энэ л үсрээр байна энд. Ямаа. Өө, энд манай хоёр барилдаад нэгнийхээ алж байна. Тэгээд энд адуунууд байна. Манай хоёр энд эвшээлгэсэн шиг сууж байна. Манай гурав тэнд тэрийцэн байна. Тэр үхрнүүд Сууж байгаа газар. Ёо, энэ уул муулыг хараач тээ, ийм гоё. Бид одоо тэр уулан дээр тэрийг харна шít гарч байгааз. За. Би яг уу яа шидэхгүй. Шид шид байна энд. За, явсан. Явсан. За, явсан, барилцсан. Тэгээд яг За, бид нар 3000 метрийнхаа дээш нь явж байна. Ашгүй харин сая хүн муухай ааштай ч гэсэн сайхан сэтгэлтэй хүн таарад гадаа агаар дээр нь суугаад явж байна. Аймар гоё. Йоо, нараа тасархай. Доошоогоо ингэж харагдчих. Аймар. Энэ дээр өөр сайн барай. Оо, энэ хараа ёо, энд бүр толио төрөөд ирлээ шүү дээ. Нараа. Өрдөө энүүхэн харагдчих. Энэ үлдээ мэдэрээ. Аа, энэ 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 алтай. Ээ. Оо. Яа, тийм юм байна. Гэрлүүд нэг хөөрхөн дээрээ юм юм та. Энэ Йоо, цаснуудыг нь хараач тээ. Одоо тийшээ алхаж болно сте тий тэлээ. Тэр угсаа алхах шүү дээ. Дээрээс За, замнаа жоон захиа алхах. Хайрнаас өөрөө ер нь бол айж шүү. Та наашаа хараарай. Миний арь чи өнөхөөс айж шүү дээ. За. Йоо, what the fuck? Наашаа хараарай. Харин өөрөө бичээ чи найз айгаад гүйцэд бичихгүй юм шүү. За. За яг ийм хэсэг дээр явж байна. Энэ араа аймар гоё. Энэ хэсэг дээр хүмүүс ингэ зураг даруулж байгаа. За. Ваа, энэ араа зуур юм нийл мөсөн юунд орж ирж байна. Айн хүнтэй гэж хэлээ өстө. За яваарай. юм дарцсан. Тийш яваарай. Цас цасаа хайгаад. Явъя. Ийш явахгүй байна. Нана явлаа шүү. Оо, энэ араа. Амбо. Юу? Цаас нэ тагцсан байна. За, та хэд юу гэж байна? Хамжин уу? Би дундч. Аялал гоё юм уу? Гоё. Аймар гоё. Хамжин уу? Бас аймар хүн. Энд нэг чимээ гарч ийн тийм. Аа. Би бас юм шиг. Холтоор арай. Холтож байгаарай. Оо, энэ араа энэ түүхэн юм биш. Ийм. Ийм шүч. Ja. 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 Das ist ein Sitz. Миний гарын нэг гэсэн юм. Аа, энэ яа гоё юм энэ арай. Оо, энэ миний гар яг гарч. Тийм шүү дээ. Харин бичсэн үү? Бичсэн, за. Бичих. Энэ араа энэ миний яг гаранд харж энэ араа. Тийм шүү дээ. Миний гарын хэвтэй. Gar nichts verstehe. Geht ein bisschen Став. Энэ болохоор сая түрүүний тэнд хардаг. Аа, энэ хүний шүн. За. За. Надаас чи холино гэж шиг. Жоохон юм шиг. Ном аа? Ном. Мөсөн хадны хэрхэн яаж хүнийг хорлох вэ гэдэг тухай гардаг ном. За одоо хаашаа гарах юм бол? Нэ, миний арь өөр шүү дээ. Идэвхтэй харагдсан юм чи. Дажгүй юу? Дарж гинөө. Дарж. Харихаа юу авах уу? Яаж тийш байж. Хөөрхөн асуудал шүү дээ. Энэ нуур энэ ийм гоё тунгалаг. Доош нь ингэ шууд харагддаг юм. Хаана юу вэ харж байгаа юм уу? Харж байна. Харж байна. Ийм газар ирлээ. Би тэд зунаас шууд өвөл ёо хайраа би шүү эргэл та. Зунаас шууд өвөл рүү ирлээ. Тийм ээ. Гоё нөө. Гоё. Наа бичтэй. Би ямар харагдчих чинь. Ингээ ойрхоноос зүгээр. Ямар харагдчих чинь зүгээр. Зүгээр. Гоё гоё юм. Шкода Шкода Шкода. Тэгээ би тэр зам дагууж жоохон замаасаа хазайгаад тэгээ тэр охины хүслийн дагуу KFC идэхээр. Тэр охины хүслийн дагуу. Тэгээд Энэ айлтад дэлтэй үнэн инээдтэй юм а тий. Ёо сая зуны цагаас шууд өвөл рүү явсан чинь нүүр ам бүр улаа бутраад. Харин улаа бутраад бүр аймар л. Халуун болсон чинь буцаад шууд уулан дээр гармаар санагдчих. Австрийн KFC юу ядгүй юм бэ? Кола молоогоо нэмж авч болдгоо, кола нь ордгоо. Яасан ч гүн аймар тэнэг юм байна. Би тэгээ Талстад руугаа явж байна. Энэ зам бүр аймар зам байна. Уулын яг нөгөө эгц налуу ингэж орж ирдэг ийм зам байна. 23% налуу гэсэн энэ зам маань. А одоо 14 болж байна. Яа тэгэхдээ аймар байна. Айж. Тийм. Йоо, өстэй аймар байна. За бид хэд Хаалстад орж ирээд машинаа тавьчаад алхаж чинь төвөр нь. Чи хамаг юм нь хаачжээ бас. Одоо цаг 8 өнгөрч байна, тэгээд би гоё төвөө үзчихэл. Тэгэл харин да. Одоо өнгөрсөн. Миний машин байна юу? Чи яаж байгаа вэ? Энд орж ийнө үү? А тийш. Ναι, тухайстаа начаа. Энтэй мэнтэй. Сая хаанаа зүгээр турк хүмүүстэй таарад энэ гоё турк кофе надад бэлэглэсэн. Их сургуулийн багш хүн юм байна. Тэгээд Монгол оюутнуудтай байдаг. Тэгээд Монголын их мэддэг юм байна. Тэгээд юм жоохон юм ярьж байгаад ингээд турк кофегоор турк аялж үзээрэй, турк кофе бас ингээд ууж үзээрэй гээд тэр надад ийм кофе бэлэглэлээ сая. Зүгээр л санаандгүй. Хөөрхөн юм тий. Аймар гоё. Хөөрхөн юм байна. За бид хэд сая бас хун холцоод энэ хүмүүс Надад турк кофе бэлэглэсэн. Харахаа. Бас. Вау. Аймар гоё. Амтаа Гоё. амтаа. За өнөөдөр ингээд бид хоёрын энэ жилийн 3 өдрийн Австрийн влог энэ хүрээд дуусч байна. Дараа уулзцгаая, баяртай. 오,.